Өнгөрчлөлттэй өчиг сайхан өнгөрүүлж байна уу? 17-наас ток шоу нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Ингээд манай өнөөдрийн дугаарт Монголын сурагчдын холбооны 17 настангууд хүрэлцээрсэн охид хөвгүүдэд баярлалаа. Харин манай өнөөдрийн зочноор Монголын рок pop урлагийн амьд домог, Монгол улсын гавьяа жүжигчин Жаргал сайхан. За сайн байна уу? За сайхан амарч байна уу? Сайн байцгаана уу? Сурлага өндөр үстэй. Яг шүү дээ. Баярлалаа. Юуны өмнө нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд баярлалаа. За. Өнөөдөр бол таны өдөр. Яагаад гэвэл бид бүхэн хамтдаа таны 17 насны өсвөр насны гигэн дурсамжуудыг хамтаа хөглөхөөр энд хүрэлцээрсэн байгаа. Тэгээд хүүхэд настай нь хаана хэрхэн өнгөрсөн бэ? Одоо яг би бол хотын хүүхдийн нэгэн адилаар тэгэл хотын төвийн хүүхдүүд ямар байсан тухайн нэг тиймэрхүү байдлаар өнгөрсөн санагддаг. Тэгээд ер нь бол хөгжим за тэгээ хичээл сургууль тэгээд арын парт за ингээл тэгээд дэвтэр бол тож шүлэг зурагч юм уу те. Тиймэрхүү одоо манай үеийнхэн бүгдээрээ тийм байсан да. Тухайн үед бол нэг их тийм одоо өөрсдийгөө гэдэг юм уу хамтраад одоо бас нэг зугаа цэнгэн гэдэг юм уу цагийг зөв өнгөрүүлэх тал дээр бол тийм ч их юм байгаа хүчгсэн ямар ч үсэн өөрсдийгөө хөгжүүлэх өөрсдийгөө одоо мэдээллийг тухайн үед бас олоод авчих хөгжим нийтээрээ сонсох ч гэдэг юм уу эсвэл одоо аяллаар явдаг ч юм уу тиймэрхүү юмуд байсан л да. Тий. 17 настай жагаа хөө яг гадаад дүр төрхөнд ямар шихэн хүүхэд те? Тэрчлээд хэлвэл ямар хувцас хөвчлээ өмсдөг байсан бэ та? Яг ерөнхийдөө бол нарийн хилэн гэдэг нэг юм материал байсан. Одоогийн хүүхдүүд мэдэх юм уу мэдэхгүй. Тэгээ нарийн хилэнгээр бол одоо яг джинстэй адилхан яг ингээ ойдсон өмдтэй джинсний одоо ягтай адилхан тийм нарийн хилэнгээр тийм оюулж өмсдөг байсан. Тэрийгээ бол яг сургууль дээр өмсчин. Тэгээ захныхаа давыг ингээд авчаар тэгээ тэр чинь энгийн хоц болчдөг. Тэгээд одоо нэг ганган амтнд одоо явдаг байсан да. Тэгээд джинс бол мэдээж хэрэг өмснө. Тэр джинсийг харин олж авах хэцүү байсан үнэн. Олцсон хойно харин үнэхээр өдөр шөнөгүй шахуу өмсдөг байсан үнэ. Үсний тасралт нь ямар байсан бол? Яг миний ус бол ерөнхийдөө амьдралаасаа бүрж байгаа. Ямар нэгэн химийн одоо хуралд орсон байхгүй. Тийм ихтер бол одоо бас жоохон үсээ ургуулах тал руугаа. Тэгтээ бас жоохон хилан болно. Ямар ч лээсээ одоо өмссөн хувцс эдэлж яваа зүйлсээсээ болоод бас янз бүрийн одоо асуудал таяа ордог л байсан. Тэгтээ бол эргээд харахад бол тэр бол тэгэхээр сайхан дурсамж болоод үлдсэн байна. Хэдэн он билээ таны 17 та үед чинь? Одоо 74 5 он шүү дээ. Тэгээд ер нь бол миний үед чинь зөвлөлтийн телевизийн сугууд их үздэг байжээ. Тэгээ шүнжэнгөө одоо жишээлбэл хоккей үзнэ. Хоккейн дэлхийн аваргыг үзнэ. За дээрээс нь тэгээд нөгөө уран гулгалтын дэлхийн аваргыг бас үзнэ. Тэгээд тэр нь над юугаараа таалагддаг байсан юм бэ гэхээр тэр нэг бүжиглж байгаа хүүхнүүдээр хамгийн гол тэр ардталт нь явж байгаа хөгжим нэг таалагддаг. Тэгээд тэр хөгжмийг сонсох гэж шүнжэнгөө бас одоо уран гулгалтын дэлхийн аваргыг үздэг байсан. Үнэхээр гой хөгжмөж явдаг байсан. За тэгээд ерөнхийдөө зөвлөлтийн телевизээр гарч байгаа тэр хөгжмийн сувгуудыг их түүж үзнэ. За тэгээд ялангуяа баяр ёслолын үеэр Октябрийн баяр, Майн баяр, шинэ жилийн үеэр тэдний програмаар гарч байгаа хөгжим нэвтрүүлгүүд бол бас арай л ондол байсан л да. Тэгээд тэрийг бол их тийм хүлээж үздэг тиймэрхүү үе байсан юм шиг байна. Өөр ямар дуу хөгжим сонсдог байсан бэ? Хамтлаг дуучдаас. Хамтлаг дуучдаас гэх юм бол одоо ер нь бол тухайн үед бол ойлгомжтой Beatles, Rolling Stones бол ойлгомжтой. Дээрээс нь бол одоо бас жоохон Америк маягийн одоо Америкийн хөгжим гэдэг юм уу Santana-гаас ахуулаатай эсвэл одоо Three Dog Nights ч юм уу эсвэл 10 Years After ч юм уу тиймэрхүү арай нэг нөгөө нийтийн сонсдог бос тийм жоохон цөөнхийн сонсдог хөгжмүүдийг бас их сонирхож сонсдог байсан. Тэгээд тийм хөгжмийг олоход тусалдаг ах нарч байсан. Түүнээс гадна бидний цагаа нэлээд өнгөрөөдөг юм бол хүүхдийн парк гэж байлаа. Хүүхдийн паркн дээр бид нар 100 нь бол хөл өмг тоглоно. За тэгээд мэдээж хэрэг тэр парк дотроос сайхан зугаалах ч юм уу эсвэл нэг одоо зуны цаацт нь болдог нийтийн бүжигт очино.
Тэнд ч орно, хаяа хөгжмийн тоглоно. За тэгээд өвлийн цагт бол Мөсөн Коток тэн дээр бол одоо бас цагаа өнгөрөөнө. Нилээ сайн гулгах уу та? Одоо би нэг сайн гулгадаг юм а. Гэхдээ айгүй дуртай. Тэгээ найз нөхд маань их гулгав. Манай харин дүү баяраа их гулгадаг байсан. Тэрнээс гадна манай аав ээж намайг бараг 5 настай байхад анхны хөгжмөө авч өгсөн. Энэ хөгжим бол тухайн одоо зөвлөлтөд үйлдвэрлэсэн гармошк гэдэг хөгжим байсан. Гармон гэдэг. Нэг гой хайцтай тэгэл дэрийг хайцгаа сайхан арчил зүйлийг нэг цэвэрхэн байлгана. За тэгээд би цэцлэгийнхаа одоо урлаг уран сайхны одоо гол хөгжимчин болцсон байсныгаа би санахад сайхан санагддаг. Тэгээ энэ маань бол эргээд намайг энэ урлагийн хүн болоход гэдэг юм уу бас нөлөөсөн байх л та. Тэгээ аав ээжээр маань намайг 5 настай байхад мань анхны хөгжмийг авч өгснөөр би одоо өдөө зэрэгтэй яваа маань болоо гэж би бас боддгийг. Тэгээд сургуульд орлоо. Тэгсэн чинь хүн болгонд нэг гитар бариад болтгоо. Би тэгээд одоо өөрийнхөө гармон хөгжмийг жоохон голох тал руугаа болоод жоохон иччээд хүн болгонд гитар тоглоод багт би яаж болтгоо юм бэ? Тэгээд гитар сонирхож ихсэн. Тэгээд удахгүй өөрийнхөө гармонч хөгжмөөр 10 төгрөг нэмээд хүнээс нэг хуучин гитар сольж авсан сандгийн. Тэгээд тэр бол миний анхны гитар хөгжим байсан. Тэгээд ер нь тэгээд тэр үе Улаанбаатарын бүх хүүхдүүдэд адил орцсны хөгжимч болсон доо. Аав ээж тухайд ямар ажил хөдөлмөр эрхэлдэг байсан бэ? Ер нь манай гэр бүл бол тийм урлагийн гэр бүл. Аав маань бол Улаанбаатарын урлагийн сургуулийг уран баримтчийн ангид төгссөн. Ер нь бол уран баримтчийн хүн зураач. Мөн бас олон жил фото зураг авсан. Тийм сайхан урлагийн сэтгэлийн хүн болоо Монгол улсын урлагийн авьяастай чимдийн дэсцэг гэж. Өвгөн маань одоо баримлын мэрэгжилтэй энэ ихэнх аймагуд одоо баримл хөшөөнүүдийг босгож ингэж ажиллаж ирсэн. Ер нь бол нэг 60-аад оны эхнээс ахуулаад аав маань Монгол улсын одоо бүгд найрамд Монгол улсын бааtruуд энэ хөшөөг одоо тэр яг төрсэн одоо нутагт нь төрсэн аймагт нь суманд нь босгох ийм ажлыг бол одоо их одоо бодлоготойгоор дистратагаар хийсэн. Тэгээд одоо миний мэдхээр Ховд аймгийн төвд Баруун Монголын үндэсний тусгаар тогтнолын одоо тэмцлийн удирдагч Амар Санаа Баатрын морь төшөө. Тэгээд ардын хөдөлгөөний нэрт удирдагч Ард Аюуш энэ хөшөө. Увс аймагт бүгд найрамд Монголын Баатар Бигзин Геваны хөшөө. Булган аймагт Лавгдорж Баатрын хөшөө. Хөвсгөл аймагт бүгд найрамд Монголын Баатар Хүнрийн Даваадэржийн хөшөө. За Хинтээ аймгийн Өмдөр сумд Баатар Хорлын Дамбын хөшөө. Өмнө Говь аймагт Эрэлхийг эмэгтэй Төвдөнгийн Борын хөшөө. Маш олон хөшөөг барьсан. Тэгээд тэр барьж явах үедээ бол аав маань гэртээ тэр тэдгээр баатруудын одоо эдэлж хэрглэж явсан юм уу тэрнтэй төстэй тэр буу сэлэм жад за тэгээд хоёр нүдний дуран малгай одоо тэр шинээр минийг ацаж нөгөө гэртээ ацаж тэгээ хэмжилт хийж нарийн одоо уран бүтээлийн одоо тусахаар тийм ацдаг байсан. Тэгээ тэрийг одоо би хүүхэд байхдаа тэр бууг барьж үзээ, сэлмийг барьж үзээ ийм л одоо зэвсгээр эх орон гэдэг юм чинь хамгаалагдаж эрэлхийг ирчүүдийн амь насаар л одоо эх орон маань тусгаар тогтносон байдгийн байна да гэж багасаа одоо тэр мэдрэмжээр одоо өссөн болохоор аавдаа бол тэр тал дээр бол их баярлж явдаг. Аав маань тэр баатруудын тухай бас ярина. Энэ чинь гэсэн байтаг богдын баатар энэ бол энэ хүн бол одоо зүгээр эцсийнхээ сумыг өөртөө зориулсан ч гэх юм уу. Эцсийнхээ гарнатыг илгэн доороо тэр чивтэй их орон минь гэж орлол тэрийгэ тесэлжсэн. Дайсанд амьд баригдахгүй тулд ингээд одоо дайсууд нь хүртэл одоо энэ Хорлын Дамбыг нас урсныхын дараа 20-30 цэргээ алуусныхаа дараа дарга нэрээд за энэ Монголын цуснаас бүгдээрээ амсан шүү. Жинхэнэ баатар гэж энэ байна шүү. Гэт ингэжсэн тухайн ч бас ярьж хэлж байсан. Тийм бахтар багаасаа энэ их оронч хүмүүжлийн маань бас аав маань өгчээсэн болов уу гэж би боддог юм аа. Тэгээд ээж минь бол уул нь бол хөгжмийн яг мэрэгжлийн хөгжимчин, хуучрын хөгжимчин байсан. Ардын дуу бүжгийн чуулга, цэргийн ансамблд бас тоглож ирсэн. Багш нь бол одоо манай
хөгжмийн нэрт зохиолч, хөгжим судлаач Жанчуу байсан. Тэдний ангийг төгссөн. Дараа нь бол одоо яг хүүхдийн байгууллага ажиллаад сүүлдээ бол Монгол Улсын гавьяа тогшуулсан Гадангийн Бадан гэж юм дээ. Тийм. Ер нь бол аав ээж хоёр маань өөр хүүхдээ өсч хүмүүжүүлэхийн хажуугаар улс их орондоо бас юм бүтээх нийгэмд одоо өөрийнхөө хүс хүчмийг өгж одоо бас өөрийнхөө салбарт маш сайн ажиллаж байсан улсууд гэж байна. Мэдээж хүүхэд болсон хойно өмүүлдэг ч юм уу те дэггүүтдэг. За магадгүй тэр нөгөө цэргийн сэлэн мэдрэл аваад унгаадаг ч юм уу. Тиймэрхүү хэрэг тарьдаг байв та. Яг хоо 3 эрэгтэй дүүтэй нэг эгчтэй. Тэгээд эрэгтэй дүүнрийгээ заримдаа шоглцдаг ч юм уу. Эсвэл одоо тоглож байгаад ойлуулчих ч гэдэг юм уу. Тиймэрхүүнүүд бол байсныг үүсэхгүй. Тэгээд ах хүн чинь бол тэгээд хариуцлага хүлээн шүү дээ, тийм ээ. Хэрвээ дүүгээ ойлуулсан бол тэр хариуцлагыг ах хүлээн. Хэрвээ дүү муу сурж байгаа бол ах хариуцлага хүлээн, тийм ээ. Тийм болохоор бол яг тийм наснынд нь тохирсон хариуцлагыг бол бид нар түлээлгэж ирсэн юм байна. Та 10 жилдээ аль сургууль сурж байлаа? Улаанбаатарын 6 дугаар сургууль. Хэр сургуультай хөхтэйсэн бэ? Ер нь бол хаяад 3 авна доо, тэрнээс дандаа сайн. Онц сургууль байхгүй. Ямар хичээлдээ 3 авдаг байсан? За хаяа тэгээд нэг тийм санаанд оромгүй хичээл дээр хаяа 3 авчдаг байсан болохоос биш. Гайгүй. Гэхдээ бол тэр маань сүүлдээ бол 3 маань цөөрсөргöd 4 болоод тэгээд ерөнхийдөө бол 10 жилээ би 4 төгсөж байсан. Хуул нэз эрэгтэй хөхт юм чинь. Тэгээд бол хаяа хуулах хэрэг гарна шүү дээ. Тэр бол Яаж хуулах вэ? сурагч болгонд биш шүү дээ. Тэгээ одоо бас яг гайгүй надтай гайгүй байдаг октод магтуучин туслана шүү дээ. За. Тэгээд ер нь бол яг 1-р ангиасаа 10 жил сурсан бид нар нэг 10 хэд хүн л хүүхэд байсан. Бусдын дандаа ингээд 8 сая явцдаг ч юм уу, сквол ингээд ээж аваагаа дагаад шиждэг ч юм уу, сквол ондоо сургуулаас ирдэг ч юм уу. Ингэсээр хагаад яг нэг одоо манай ангийн яг жинхэнэ одоо алтан ургийнхан гэх юм бол нэг 10 хэдэн хүүхэд байсан байхгүй. Тэгээд тэд нар жоохон одоо ам нэгтэй гэдэг юм уу те. Тэгээд бие биенийхээ үгэнд бас орно, бие биенийгээ бас загинж чадна, бие биенийгээ бас шаардж чаддаг тийм л байсан л да. Тэгээд хамтаараа сууж гитар тоглож дуулдаг одоо тэгээд ерөнхийдөө сурлага соёл хүмүүжлэрээ одоо бас сургуультай тэр одоо олон аргуудын дотроос бол гайгүй сайн ийм анги байсан. Тэрүүхэн дэндээ 10 хэдэн хүүхэд амьдраад байсан бол бас судлаа те. Мэдээж их гоё байсан, 30 хэдүүлээ амь нэг л байсан. Гэхдээ яг жинхэнэ шаардах, жинхэнэ одоо чи гэж яг хэлэх загнах нь бол одоо манай яг 10 жил хамт сурж байсан охтууд маань бидрийг бол нэлээд сайн барьдаг байсан үнэ. Таасаа ярианда хэллээ. Надад бас сайн байсан охтууд гэд хамгийн анхны захиагаа хэдгээр ангид өгч ирсэн бэ? Мэдгүй. Ер нь бол яг одоо захиа махаа биччихснээс санахгүй байна. Ер нь бол дуу хөгжим тэ их эрт зурлдсан болоод бүр 6 дугаар ангидаа би чинь одоо сургуулийнхаа хөгжмийг тоглодог байдаг. Тэгээд одоо манай сургуулийн хөдөлмөр амралтын цуслан гэдэг одоо Батцумрын сангийн аж ахуй дээр эренцэн гээ сайхан захиралтай. Тэгээ сайхан герман одоо хөгжим аваад өгсөн. Тэн дээр нь бид нар тонгочдаг. Тэн дээр нь бид нар дуулж хуурдаж би 6 дугаар ангиасаа эхлээл ерөөсө бараг 5-аа төгсөөл зунжинга сургуулийнхаа хөгжмөөр тоглоод 6 дугаар ангид байхдаа үжээ би ч н одоо олонний өмнө гараад тоглодог болцсон, дуулдаг болцсон. Тэгээд тэр зөвхөн өөрсдийнхөө сурагчдад биш цаашаага тэр нөгөө Баянголын одоо пионерийн цусланд байж исэн хүүхдүүд тоглоно. За ийшээргээд нөгөө Баянголын одоо юу гэдэг вэ лээ одоо асрахын газрын бас тоглоно. Батцумрын сангийн жоохон тоглоно. За ингээ ерөөсө нэлээд тоглодог байсан. Манай хамтлагийг одоо бас хариуцж ирсэн хүн чинь Пэрнлээ гэдэг нэг юм багш байсан. Тэгээд бид нар чинь бас би өөрийнхөө хамтлагт бас нэг 6 хушуу энэ гэдэг нэр өгсөн. Тэгээд яг бид нар чинь 6 дугаар сургуулийнхан тэгээд дандаа бүх юм 5 хушуутай байхаар заримдаа ондоо болгомоор санагдаад тэгээд 6 хушуу мөшөөгөө нэг тийм гажиг дуу нэр өгч байсан. Арай өөрөөр бас сэтгэх гээд арай ондоо өнцгөөс харах гээд шүү дээ. Тэгээд тэгсэн чинь сүүлд 6 хушуу чинь нөгөө еврей нарын тэмдэг өмдөгч болоо явчихсан. За яг хөө тэгээд ингээд ингэжсэн л да. Тэгээд ер нь бол их багасаа би олонний өмнө гарсан юм аа. Тэгээд би түрүү хэлсэн шүү дээ. Цэцэрлэгт байхдаа би гаран жицсэн амтэн нэг гармошка барьсан. Цэцэрлэгийнхаа хүүхдүүдтэй хамт багштайгаа хамт төв цэнгэлт хүрээлэнд нэх олон улсуудын өмнө гараад дуулж явахдаа би яста яг анх удаа бараг л шээс гойчихжсэн санагддаг байхгүй. Тэгээд чинь тэр
6 7 настай тэгээд төв цэнгэлт хүрээд нь ч шүү дээ тий. Улсын баяраа юм уу хүүхдийн баяр ч юм уу нэг тийм баяр л байсан санагдаад байт. Тэгээд ерөөсөө энэ олонний өмнө гарах, олонний өмнө хариуцлага өөрч одоо урлаг хийн, олонний өмнө гарч жүжигчин байна гэдэг бол их багаасаа тэр мэдэрсэн тэр нэг мэдрэмжиндээ би хөтлөгдсөөр л өдөө хүрсэн гэж боддгийн. Тэгээд тоглолт болгон дээр би гарахтаа одоо хүртэл одоо нэг тийм сандрах биш, нэг тийм догтлол тий нэг тийм бяцхан нэг юу ерөөсөө өнөө орой би нэг газар нэг дуулах байсан би тэр өдөр юм хийж чадхаа болчихдог байхгүй. Ерөөсөө яг тэрэндээ ингээд бүх юмаа зохицуулна. За ингээд бичлэг яах уу, ийх үү, нөгөө найр үргчтэй яриад за би ямар хувцастай очих уу, гэрэл чид ямар арных нь одоо заадник нь ямар байна. За ямар дуу дуулах уу, телевиз бичих юм уу, гүм үү. Ингээд өдөржингөө нөгөө юмдаа ингэсээр гал тэгэл орой тоглолтод очдог байхгүй. Тэгэхээр яг энэ маань тэр нөгөө миний багасаа ингэж нэг олонний өмнө гарах гэж ингэжсэнтэй яг агаар нэг. Тэгээ энэ бол хариуцлага юм тийм ээ. Би хариуцлага гэж би хэлэх гээд байна л да. Тийм утгаар яг урлагийн хүний зовлон энэ бол нэг тийм одоо миний байгуулсан гавьяа биш. Энэ миний зовлон, энэ миний амьдрал. Одоо би тэгж хэлнэ л да. Тийм утгаар би жүжигчин болсондоо хэдээч харамсч явсангүй. Тэгээд олонний өмнө гараад дуугаар дамжуулаад өөрийнхөө үзэл бодлыг бас бусдад хуваалцах энэ сайхан боломжийг олгосон урлагийнхаа одоо охин тэнгэрт одоо залбирч явдаг да. Нилээн багасаа олонний өмнө гарсан сургуулийнхаа урлаг соёлын ажил идэвхтэй оролдог гэхээр тохойдоос охтуудын хаалгыг татдаг хөвгөн байсан баха тий. Би танаас бол нөгөө анхны захиа асуусан чинь бас арай өөр сэдв рүү явчихлаа тий. Ер нь бол би түрүүн яагаад энийг ингээд багасаа тоглосон гитар гэдэг чинь ерөөсөө л 10 жил багасаа ингээд олонний нүдэн дээр гараад одоо юу гэдгийг урлаг спортоор явсан улсууд бол тэгтээ зүгөө ингээд нийгмийн анхаарал хамт олонны сургуулийнхаа анхааралд ордог шүү дээ юм бол. Тэгээд ерөөсөө тэгээд би чинь хүнд захиа өгөх биш харин 8 дугаар ангид байхдаа 10 дугаар ангийн охиноос захиа авсан шүү дээ юм бол. За ямар хөвгтэй захиа авсан бэ? Би одоо яах вэ? Тэгээд мэдээж яриг бас нэг их таалагддаг бас нэг дуу муу сурмаар байна. Гитар заалгамаар байна гэсэн тийм байсан. Би одоо тэрийг одоо яг үг үсгээд би хэлж мэдэхгүй. Энэ чинь тэр чинь өөрхөн сэтгэл тэ гаргаад хүнтэй харьцаж эхэлжсэн үе байна шүү дээ. Тийм хотор бол би тэрийг аюул сайхан ойлгож ирсэн жишээл. Тэгээ надаас 2 ихч ч гэсэн тийм ээ. Тэгээд эн чинь бол эргээл нөгөө урлагийн хүний зовлон, урлагийн хүний амьдрал гэж эхэлж лээсэн байна л да тий. Одоо хүнээс бас нэг тийм хүн надаас юм хүсч эхэлж шүү дээ тий. Юм заалгамаар байна. Дууны үг бас бичүүлж авмаар байна. Тэг энэ дуу заалгамаар л байна гэж. Одоо хүртэл би хүмүүст яг тэр ажлаа хийсээр л яваа шүү дээ. Тийм ээ. Одоо хүртэл хүүхдүүдээс захиа ярьдаг. Та яг Чингис хаан дууныхаа яг үгийг яг ингээд өөрийнхөө гараар бичээд өгөөч. Би хадгалах гэсэн юм гинэ. Тэгээ би бичээл өгдөг. Би захиа ярьдаг заримдаа. Тухайд тэр захиаг аваа та баярлсан уу? Эсвэл таны сонирхдаг охин биш байсан уу? Тэгээ яг үндэ бол би найзтайгаа тэрийг задж уншичаа дараа нь тэгээд яг мөн үгээд би найзаагаа явуулсан. Тэгээ найз маань тагнуулж яваад буцаад ирсэн. Гайгүй охин байж тээ чи мэдэн штэ гэдэг. Ингээд тэгээ битэр ингээд нэг хичээл тарсны дараа нэлээд үлгүүрийн тэнд ингээд нуугд зогсчоод харсаа санддаг юм аа. Тэгээ бас сайхан тохиол байсан л да. Тий ихчл байхгүй да хамгийн гол нь. Тэгээд та зөвшөөрсөн үү? Энэ бол одоо тэг чин би бас нэг яг үндэ бол үеийнхээ бас нэг охинтой үерхж эхэлсэн байсан. Тэгээд үнэхээр одоо энэ охин маань бол одоо манай замлингийн ээж туул. Тэгээд бид нар чи яг нэг параллел анги энэ бол үнэхээр яриул их юм би энэ тухай нэг гүнзгий яриад яах вэ? Ер нь бол 10 жилийн амьдрал 10 жилийн үерхэл гэдэг бол үнэхээр бас сайхан. Энийг бол одоо гигэн цагаанаар нь хүн болгон дотор авч үлдмэ. Өөрийн чинь доторч байгаа, эдрийн доторч байгаа ойлгомжтой. Одоо яг тэр чигээрээ л одоо миний дотор байгаа. Би энийг бас гарч ирж чадахгүй байж магадгүй үгээр тий. Тэгэхээр тухайн үеийн бас үерхэл бол их гоё нандин зүгээр баг хөтлөөд алах ч юм уу гэрд оронд нь хүргэж өгөх ч юм уу тий. Тиймэрхүү байдаг байсан байлаа хүмүүсээс дуулж байхад. Тэгээд нууц шал та анхны өмсөлтийнхаа тухай яриач. За ер нь хэдгээр яг зориглож охин өмсчихсэн бэ? 8 дугаар анги юм байна яг үндэ бол. Тэгээд одоо бүх юмыг ярих хэрэгтэй гэж үү. Та бараг цэцэрлэгээс ахуулаад урлагтай холбогдсон юм байна. Гэхдээ яг эд урлаг руу орсон үеэ та турсаач.
За эд урлаг руу орсон үе бол би ингээд за яг 10 жилийнхэнтэйгээ ингээд бужигнж байгаа тэгэл үерхдэг охинтойгоо ирж очиж байгаа ингээд ингэж явсан нэг мэдсэн чинь би уралдаан шалгалтанд орсон. Ямарч барыг бэлдэхгүй шахууд орж байгаа байхгүй. Тэгсэн чинь найз охин маань дотоодын хуваар аваад би гадаадын хуваар дээр бууцсан байна. Тэгээд одоо хөөш за би болио. Би ерөөсө гадаад явах хоёлаа хамт дотооддоо үлдээ. Гэт гисэн чинь манай найз охин үгүй чи явах хэвээр би үлднэ гэд. Тэгээд би явахаар болж байгаа. За тэгээ ингээ хойно очсон гэсэн чинь юугаач мэдэхгүй. Ямарч тэгээд очсон чинь эрхүүгийн хэлний бэлтгэл гинэ. За хэлний бэлтгэл орсон гэсэн чинь юу яад юм бэ? Шууд намайг би чинь ингээд болж игэл бас дотроо горьцсийгээд урлаг мурлагийн байгаа болоо хөгжим гэсэн чинь аваачаа шууд намайг инженерийн факультет руу игээд инженерийн юу руу тэгээд эрхүүгийн их сургуулийн дөрөвдөх орос хэлний бэлтгэл курсын инженерийн одоо тийм хэсэгт намайг оруулчихлаа. Тэгээ би одоо гайхаад хэлж орсон санагддаг байхгүй. Ингээд эрхүүд очиод бас л хамтгаа байгууллаа тэнд харин цэцгийн тамгадаг хамтдаг байгуулсан. Цэцгийн тамга таг хамтлагуудаа сонин нэр өгөх юм байна тий. Харин тэрмээр их сонир л доо. Тэгээ тэр маань ч их сонио. Яг тэр би яг цэцгийн тамга шиг юм гоё тэмдэг хаанаас ч үлээ би нэг 10 дугаар ангид хотныг хүн өглөө яадаа нэг тийм байхгүй. Тохиолдол танд ирсэн. Тохиолдол надад ирсэн. Тэрийгээ би их ингэ зүүж явдаг. Одоо үрт зураг нь байдаг байхгүй. Тэгээд нэг мэдсэн чинь хамтлагаа байгуулаад ингэсээ гинтгээ харсан чинь нэр мэргээд ингэсэн чинь шууд энэ дээр чинь байж тээ гэд манай хүн гэж яах. Ингээ харсан цэцгийн там. Окей. За цэцгийн там гэх. Тэгээд өгсөн. Тэгээд цэцгийн тамга хамтлагт маань одоо стратийн анхны бас дуучдын нэг галхуу маань бас гэдэгтэй дуулж ирсэн шүү дээ. Галхуу тухайд эрхүүгийн багшийн дэд сургууль сурж ирсэн үе л дээ. Тэгээд нэг бүтэн жил тэнд сайхан тоглолоо. Сурахын хажуугаар мар сурхаасаа илүү тоглосон. Тэгээд одоо бид чинь нэг монголчууд тоглохоос гадна оюутнууд их тоглоно. Эрхүү орчмын тэр янз бүрийн одоо бурятуудын одоо үдшилэг наадам 20 минут очиж өргөж тоглож. Хаалаа цэцгийн тамга яваад. Тэгээд явж л байдаг байсан. Тэгээд нэг жил болоод бид нар цааш явах хэрэгтэй байдаг. Тэгээ хаашаа явах удаа гэжэл Ленинградын барилга архитектурын дэд сургууль руу хурцсан. Та ч одоо тийс өөр мэрэгчлээ яваад байх юм даа. Дуу хуурланд яваад байдаг тэгсэн мэрэгжлийн шал ондоо болоод байдаг байхгүй. Тэгээд би ч дотроо ер нь яандаа гэж бодчихсон. Сүүлдээ ерөөсө мэрэгчлээ солимоо санагдаад тэгээд ер нь тэр үеэсээ л би анх ерөөсө нэгдүгээр курсийнхаа 100 амралтаар ирэхдээ улсын филармон дээр ирээл шууд Баян Монголынхантай соёл эрхтэн дотоо уулзаа. Тэрнээс өмнө яг зарим таньдаг байсан. Тэгээд дагалдан жүжигчин, дагалдан дуучин, дагалдан хөгжимчин маягаар тэгээд орж ирлээ. Тэгээд зуны амралтаар ирж байнга тоглолтод орцдог болоод сүүлдээ тэгээд нэг Ленинград байхдаа өөрийнхөө сургуулийг одоо нэг солих гэж нэг Ленинградын урлагийн дэд сургууль руу солих гэж нэг үзээд амжихгүй болонгот нь тэгээд нөгөө барилгын сургуулийг хайчаад ирсэн байна. Та чинь айгүй олон мэрэгчлээ сургуулаа хаяад ирсэн юм шүү дээ. Тэгээд айгүй олон хүн тэнд чинь харамсаад энд чинь зарим баг боож өгөхгүй. Аав ээжээр бол намайг дэмжиж байдаг. Би бол нэг шөрүүлж зэмлэж аав нь бол бүрч дуурахгүй. Яах вэ одоо тэгэл өөрөө мэдчихтэй. Тэгээ ямар хувь заяа миний хүү хүлээж байгаа юм одоо бөө мэдтэй л гэж ярьдаг байсан. Тэгээд би гэхдээ бас их муу санаатай яг шийдийг гаргахаас өмнө хоёр хүн захиа өгсөн байна. Нэг нь болохоор хайдуу дуучин одоо ардын одоо жүжигчин хайдуу, нөгөөх нь болохоор хөгжмийн нэр зохиолч төрийн шагналт ардын жүжигчин гонч гэсэн байна. Энэ хоёрт би захиа өгсөн байна. Яг ингээд яг нэр нь дондоо болохоос ш доот юм яг нэг чиг. Одоо би яг ийм гэсэн би уран баримт чиндийн засгийн хүүхэд байна. Одоо би бол ийм ингээд сэтгэл зүрх маань урлаг руу хүүгээд идэг. Би бол одоо ийм сургууль байна гэсэн чинь нөгөө хоёроос захиа ирсэн байхгүй. Тэгсэн чинь хоёулаа яасан гэж хай гэсэн байна. Өөрсдийн зүрх сэтгэлээрээ явсан улсууд тодорхой хэмжээнд амжилтанд хүрэх штэ гэсэн тийм захиа. Тэгээ би тэрийгээ сайхан асраад ингээд жоохон уурсан улсуудын урдаас ингээд тэр хоёрын нэрийг бариад байна. Ямар ч үсэн тэр том сургуулийг хаяад энэ урлагт руу бас зориулж орсон юм шүү. Тэр хоёр гоодыг нүдээ үзүүлсэн. Тэгээ таны уран бүтээлүүд яг хэдэн үеэс эхэлсэн бол яг одоо өөрийнхөө тань зохиосон. Би бол их нэлээд бас багаасаа бүр эхлээд бол шүлэг бичсэн юм байна. Тэгээ хөгийн шүлэг бичээл тэгэл
өөрөө л уншина. Яа болохгүй бол урд чаяна. Ингээ бичин. Зарим нь бол одоо Пенрийн сонд явуулж исэн, зарим нь эвлэгдсэн шүү дээ. Тэр нь бол 8 дугаар анги тогтоо анхныхаа дууг зохиож исэн. Ямар дуу вэ? Нэг ийм дуу байт юм. Энэ одоо энэ шууд тоглож болох уу? Тэнгэрт татсан тэр солонгыг тэр тэд гэдгийг андуураад индүүрээд тоглоом над жосоо томоги багнасан дуулья тоглоом над жосоо томоги багнасан дуулья. Нэг иймэрхүү. Яг л нэг тийм одоо тэнгэр татсан тэр солонгыг тэртээ гэдгийг андуураад тоглож наад үзсэн томоог насаад уулыг гэдэг. Яг нэг тийм өөрийнхөө мэддэг орчин нэг чинь 8 дугаар ангийн хүүхдийн дуу шүү. Өөрийгөө том гэж бас хүүхд насаа баг ойлоо гэж бодсон байж тээ. Бараг л одоо энэ 5 дугаар анги 4 дугаар ангийнхаа тэр нэг ийм юуг л одоо их том болцсон хүн дуулж байгаа маягийн бичсэн байгаа юм да. Тэгээд одоо яг энийг би бас тэгж жаад бас нэг дууж бичүүлээ да гэж боддоо. Яг л миний бас анхны дуунуудын нэг л дээ. Тэгээд энэ мэтлэнгээр нэлээд олон дуунууд бас зохиогдсон байсан. Тэгээд ер нь бол яг 18 настайдаа энэ төр бол ялангуяа тэр эрхүүгийн одоо хэлний бэлтгэлт багтаа би бас нэлээд олон дуу зохиосны дотор одоогийн төрсөн өдрийн дуу 18 насны намайг бойрхооч энэ төр гэсэн хэд хэдэн дуунууд байдаг. Тэгээ бүр хизээ хойно одоо баяраа маань тэр бас нэг оюутан цагтаа галт тэргэнд дайралдаад би энэ дууг дуусан чинь баяраа маань жагаа би наад дууг чи хизээ нэг зэх дуулна шүү гэжсэн. Яг тэгээд Дэлсамдаа өрөөд 1987 онд энэ дууг дуусан баг шүү соёл эрдэнэтэй. Тухайд бол нэлээд хит болсон доо штэ. Одоо хүртэл хит хിവэр байгаа. Одоо яг ер нь бол бас нэлээд гайгүй дуу болсон юм болоо гэж боддгийн. Гэтэ бас гайгүй дууч дуулсан даа баг л та. Тэрнээс би гайгүй зохиосон даа биш. Тэгээд баяраа маань үнэхээр сайхан дуулсан. Тухайн үед бол энэ дууг 2 юм уу 3 дуулуулж үзэгчд санаа намардаг байсан үе би. Соёл эрдэнэ хамтгийн тоглолтын дээр дахиулдаг байсан. Одоо бол хүүн дуулж байгаа. Үнэхээр сайхан дуулж байгаа. Баярлалаа. Тэгэд яг энэ цаг мөчид яг тэрхүү хэсэгтээ бүгдээрээ эргээд очиж идэх үү яг 18 наснда 17 наснда ингээд би бас нэгэн эрхэм хүнтэй зочныг өрсөн байгаа. Тэгээд баяраа агсны хүү дуучин хонгорыг бас студид урьж байна. Гадагчдаар таахай. Сайн байна уу? Бишээсэн. За. Уран бүтээл өндөр үү? Өндөр. Сайн байна. Сайн байна уу? Уран бүтээл өндөр үү? Өндөр байна. Сүүлийн үед ямар уран бүтээлтэй байна? За яг миний хувьд бол сүүлийн үед уран бүтээл дээрээ одоо шинэ уран бүтээлд орох гээд шинэ цомгийн ажилд орох гээд судалгааныхаа ажил дээр явж байна. Удахгүй өөрийн шинэ цомгоо, шинэ уран бүтээлүүдээ гаргах гал бэлтгэл ажилдаа ороод явж байна. Саяхан жагаа ахт хоёр танаа аавын тухай тэгээд 18 нас дууны тухай ярьж илаа л да. Хонгорын 18 насаа хэрэг өнгөрсөн бэ? Миний 18 нас яг л бидний үеийн залуучууд хүүхдүүд яаж өнгөрсөн яг л адилхан л өнгөрсөн. Гэхдээ яг түрүүн жагаах би тайзны ард ингээд жагаагийнхаа яриаг сонсоод сууж илаа. Бас л би анх 6 настайдаа тайзнаа гарч дуулж эхэлсэн. Тийш. Бага бахтаа дуулж ирсэн. Тэгээд бичлэгийг үзчихсэн их хөөрхөө. Гой бүжиглдэг байсан шүү дээ хонгорчин. тий одоо ч гэсэн бүжиглж байна шүү дээ. Хонгорын одоо бидэртээ өнгөрүүлсэн яг тэр одоо ёстой хонгорхон насыг би эзэж мартдаг байхгүй. Ийм жоох юм. Тэгээ нөгөө нэг хиймэл гитар барьцсан. Тэгэл одоо бидэртээ ч зөвхөн Улаанбаатар биш шүү дээ. Хөдөө орон нутгаар явдаг гэсэн байхгүй. Тэгээ хөдөө чинь хүүтэн, нойтон, эсвэл микрон барьж одоо зогсохын арга байхгүй хүүтэнд өвлийн 1 сард чинь бид нар бас тоглолт хийгээл явж байсан байхгүй. Тэгж багаасаа юм үзэж одоо өссөн хүн гэдэг бол одоо өнөөдөр бол ажиллахгүй л дээ. Тэгээд сайхан 18 насаа дурсаад
За хоёулаа тэгвэл Хогацрын альчи халуунуудгийн шувуу хавар цагийн анхны аргыг зуусаар ирэхээ хүнийхэн хорвоогоос чамайг илгэж хайсаар харин совын тавлын гар би учирлаа Ац шаргалан тандрлимээ От химэр болсон 18 нас минь чи намайг буорхиоч Ац шаргалан тандрлимээ От химэр болсон 18 нас минь чи намайг буорхиоч ахаад би чамтай учрахгүй болохоор 18 нас минь чи намайг буорхиоч ахаад би чамтай учрахгүй болохоор 18 нас минь чи намайг буорхиоч Дурлсан дурлалчээ Азхыг тэж бүтэхгүй бол Дундуур сэтгэлээ сайхан итгэлээр тэтгэрээ Дуулин минхэн хорвоод Ханлин жаргах хувгүй бол Далай сэтгэлдээ түүнийгээ бумартаараа Ац шаргалан тандрлимээ От химэр болсон 18 нас минь чи намайг буорхиоч Ац шаргалан тандрлимээ От химэр болсон 18 нас минь чи намайг буорхиоч ахаад би чамтай учрахгүй болохоор 18 нас минь чи 18 нас минь чи намайг буорхиоч ахаад би чамтай учрахгүй болохоор 18 нас минь чи намайг буорхиоч намайг буорхиоч намайг буорхиоч Анхын дог дуулж хахад имэж ийсэн үү? би Багдад уулдаг байжгаад уран бүтээлээ завсралцсан байжгаад тэгээ сүүлд Толинчин гэсэн их шиг нэртэй цомгийг аавынхаа дуулдаг дуунуудаар нийлүүлээд 2005 онд анхны цомгоо гаргасан. Гэхдээ энэ цомгийг гаргахтаа хамгийн анх дуулсан дуу маань энэ дуу байхгүй. Би багасаа л энэ дуу кассетэн дээр аавын үлдээсэн кассетэн дээр дуунууд нь байдаг гэсэн энэ дууг байнга дуулаад. Яг тэр үед ч би дөнгөж бас 19 настай байсан. Тэгээд тэр уран бүтээлийг ихтэй энэ дуугаар ихсэндээ маш их баяртай байдаг. Намайг өдий зэрэгтэй авч явж байгаа миний уран бүтээлийн эхлэл хамгийн гоё дуунуудын нэг. Жагаахтаа би маш их баярлж явдаг шүү. Хангалттай баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. За ярилцлага хоёлаа үргэлжлүүлье. Тэгээд ярилцлага маань манай 17 настай хүүхдүүд маань танаас асуухаар үргэлжлэн. Тэгээд 17 настангууд маань асуух асуулт байгаа хаа. Тэгээд жаргал сайхаахаас асуултаа асуух. Сайн байна уу? Танаас нэг жоохон хувийн чанартай асуулт асуух гэсэн. Та ер нь үсээ миний ус шулуун биш, буржгар биш шулуун байсан бол гэж бодож байсан уу? Дандаа уддаг. Би энэ шулуун өстэй усуудыг хараад атаархдаг. Ер нь бол буржгар ус хэцүү. Ер нь арчлагад хэцүү, угаахад ингээд аржигаад босоод ирнэ.
Ер нь хэцүү шүү ер нь бол тийм ухтар одоо яг уу энэ одоо аав ээжээс мань заяасан нэмийг хэцүү хүн дээр нь дуудаад яах вэ тийм ээ. Гэтэ заримдаа бол одоо шулуун өстэй сайхан усуудыг харахтар атархаад байдгийг. Шулуун өстэй байсан бол ямар гоё ингээл явж явахгүй гэдэг. Одоо надад бол тийм байхгүй үргээ тэгэл одоо ер нь баг бах чинь гайгүй мөртлөө усанд орох үед ингээд арж чинь. Эсвэл бол жоохон халуурч бүлээрээ бие муудах үдээр бүр аймаар ингээд арч ичдэг байхгүй. Тэгэхээр өдөр ерөөсөө энэ аав ээжээс заяасан манай аав ч өөрөө юм буржир өстэй хүн байсан л да. Тийм ахтай бол одоо яг энэ бол бас л миний нэг имижүүдийн нэг болцсон. Гэлээхтэй одоо яг л нэг л гоё тийм шулуун өстэй усуд гоё харагдаад идэв. Нэг удаа харин нэг сонирхож байгаад Бээжинд илүү хаана үлээ тоглолтоор явжгаад манай хамтлагийнхан нэг тийм үсэн янзлуулаад ангуут нь би үсэндээ юм шулуун одоо энэ хийлэхгүй одоо шулуун одоо энэ дүү юм уу одоо хийм ч юм уу тийм хийлэглээ. Тэгсэн чинь надад бол таалагдаад байгаа. Тэгсэн мөртлөө манай хамтлагийн биш байна. Таны тиймэр харж байгааг бол биш байна гэ буцаагаад хийцэн нөгөө юм та. Тийм байдгийг тэгээ одоо яг ерөнхийдөө бол сүүлийн үед бол бас овол гайгүй л ингээ сайхан долгоо болоо л байгаа. Гэхдээ ус үзэхэл юм бол тэгэл хөлөх юм бол тэгээ сүг гал ингээ жолоондоо. Дээр үуч одоо ингэж бүр овоолж үсээ засдаг байсан. Та юу? Тий, одоо миний зурган дээр би одоо нэг дээр үе нэг Анжела Дэвис гэдэг одоо нэг эрхчлэлийн төлөө тэмцэгчтэй адилхан. Тэгээд оюутан багч яг юм бүб бүр ингэ толгойтой байхгүй. Баруун чихэндээ юм том цагир хийцдэг байхгүй. Тэгээд ийм бөөрийнхээ үс чинь тэгээд шал ондоод болгоно л доо. За тэгээд нэг бөөрийнхээ үсэн дотор чинь ингээд ялаа орчхоор гарч чадахгүй дүнгнээд байдаг. Тэгээд сам нь ямар сам байсан гэж ийм гурван юм урт юм юу. Ингэ самдаг. Тийм л байсан л да одоо тэгээд энэ бол одоо миний хуучны оюутны тийм зурган дээр яг тийм өстэй зургууд бий. Тий. Та яг хэдийн үеэс ингэж рок болсон юм? Одоо мэдгүй тэгж яваал тэгээд нэг л үтгэхэд л одоо өнөөдрийн дүр зураг л гарсан байх. Тэгээд одоо яг одоо эргээд зураг эргээд харах дээр л ер нь мэдгэдэг юм доо. Тэгээд зурган дээр ингээ харж яхад бол тухайн үе ямар хөө байсан, яаж өөрчлөгдөж чинь, хувцсны хэв маяг, үс засалт, масалт тэгэл ингээл явцдаг л да юм бол тий. Тэгээд энэ бол байнгын хувцс хумрын тайзны хувцсны хэрүүл дунд байсан доо би бол. Хэрүүлээ? Тий, одоо тэгэл нөгөө дарга нар чинь соёлын яамныхан одоо филармоны уран сайхны зөвлөлд чинь тэгэл байн л дуудаал загна. Тэгээ би ч нөгөө яас үртэр одоо заримдаа ингээд ийм урт түрээтэй гутал өмсөд тэгээ энэ дээр нь ингээд одоо өөр өмднөх гой зоохгүй. Тэгээ би яасан гэж балетын тэрко штэ. За. Тэрко өмчдөг байхгүй юу? Хар өнгөтэй юу, цагаан өнгөтэй юу? Харч байна, цагаанч байна. Тэр чинь бол би надад бол 10-аад байсан. Тэгээд ерөөсөө тэр чинь янзын гой харагдана да. Холоос харах тэр ерөөсөө ямар ч өвчлөөч байхгүй. Толисон толисон. Тэгээд тэрий чинь манай дараа нар хаанаас шодоод мэдчихсэн. Одоо энэ балетын тэрко өмс гардаг юм мардаг юм гэдэг. Гүчи эн чинь тайзны л хувцс штэ тий. Ямар хамаатай ингээл тэгээд хэрэлдээ зогсчихлээс үе бий л дээ юм бол. Аав ээжийн дарамт одоо хүмүүс ах том ахын зах хүмүүс ч одоо яагаад ингэж байгаа, яагаад өсөө ургуулж байгаа, яагаад тийм бариунд өмсөж байгаа гэдгээс. Тэгэхээр ийм стилд үнэнч манайх ч юм бол ерөөсөө ийм сайхан одоо джинс тосоор нөмсч үсээ бас янз тагвараар тавьчих ийм асуудал зөрөгтөл өр шийддэг байсан. За тэгэл одоо энэ толгоо молгоороо баах юм одоо ингээд ороогоод ирээ алчир марчир ингээд зүгээд гараад тэгээд нэг удаа өөр ингээд Пилатова хүртэл намайг чинь өрөөндөө дууд загнаад эн чинь толгой тархиа хөдөлгцэн үн шиг толгоогоор баах юм боож Монголын төв телевизээр юм төрүйтэй гуталтай гардаа чи хинбэ гэд ингээд баг энэ урлагаас нэг мөсөн явчих. Төгсөн бараг төгсөн шүү би. Тэгээ харин орс хэл мэлээр жоохон ярьж орс байжгаад ирснийг хэлэх орс хэлээрээ ярьж та бол одоо чихрийн гадна талын цаас масны тухай яриад байна. Би бол ер нь бол чихрийн дотор талын одоо цааснаас илүү дотор одоо тэр амт чанарт нь би анхаардаг хүмүүн гэж орсоор ярьж гисэн өнөөх чинь үгүй энэ одоо миний өмнө хэн ороод ирчихсэн юм бэ гэд али наашаа суу кофе гэдэг ингээд тэгээ харин нөгөө дарга нарыгаа шийтгүүлэхээс өөрийгөө шийтгүүлэхээс аваад гарч ирсэн.
Бас хэрэг болсон тий байх хэрэг болсон. Тэр бол яа тэгэхээр аргагүй тэр хүний бас дуудаж загиндаг нь зөв л дээ. Монголын төв телевизээр ингээд гадаад эстрадын юм дотор намайг аваач хийцэн байгаа байхгүй. Тэрийн нөгөө нэг платформ гоч хараад тэгээд эн чи юу вэ юм бэ? Монгол хүн мөн үү гэд мөө эн чи одоо нөгөө жаргал сайхан гэдэг дуудсан соёлд нь алей тэрийг он гаргаад 3-нд миний өрөөнд дуудал гэсэн юм билээ. Тэгээд одоо шинэ жил өнгөрсөн нөгөө нэг олон улсын эстраданд дууссан шинэ жил гардаа тэгэл тэр анхны бараг ажлын өдөр дуудаж загнуулж ирсэн дэр байхгүй. Тэгээд тухайн үед 17 18 таа байхдаа та дотроо их олон хүсэл мөрөөдөлтэй байсан байх. Яг энэ урлагийн тал дээр та ямар хүсэл мөрөөдөлтэй байсан бэ? ер нь анхнаасаа би рок урлагийн гол одоо ухагдах болсон одоо хөдлөгч хүч нь болсон нэгдүгээр биений урлагийг хийх гэж анхнаасаа ер нь бол жоохон зүтгэсэн. Анхнаасаа л би бүх юма би өөрөө хийх ёстой гэдэг ийм зарчим дээр ажилласан. Тэгээд дууныхаа шүлгийг өөрөө зохион, өөрөө аяа хийн, өөрөө дуулна, өөрөө хөгжимд нь найруулган дээр нь оролцсон хийнэ гэдэг. Ингээд энэ бол нэгдүгээр биений урлаг. Энэ рок хөгжмийн өөрийнх нь мөн чанар байхгүй. Өөрийнхөө үзэл бодлыг өөрийнхөө бусдтай нийгэмтэй одоо харьцаж байгаа харьцаан дээр ямар санаа оноо вэ тэрийг л уран бүтээлээрээ дамжуулж гаргах л энэ л гоё байхгүй нэгдүгээр биений урлаг. Нөгөө одоо pop гэх юм уу тэд нар бол шал ондоол юм болоо авчихна л да. Энэгээрээ их онцлог тэгээд яг энэ талыг би насан туршдаа барих гэж ирлээ. Тэгээд ерөнхийдөө бол одоо замаасаа нэг хазаагаа өгж уддаг. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөл та яг одооний өнцгөөс 17 настай жагааг харвал. Тэгээд мөн энд хүрэлцээрсэн бас 17 настайгууд хандаж бас үг хэлэх байх. За тэгээд ер нь бол урлаг уран сайхан бол яг бай тэртээ зөвхөн гол нь хамгийн гол нь яг энэ үед миний дүүнэр өөрсдийнхөө тийм ээ энэ сайхан насыг хайрлах асуудал юм байна. Энэ юу гэхээр эрүүл байх. Гаарч хөрөхгүй байх. Хитрхи хоосон нойтон явахгүй байх ч гэдэг юм уу. Эсвэл одоо хитрхи одоо сэтгэлийн одоо тэр хөдөлтөд хит автаж одоо янз бүрийн алхмуудыг хийх болчихвээ тийм ээ. Яг хамгийн эмзэг нас шүү. Тийм бахтар амьдрал маш өгөөмөр уудам сайхан газар байрладаг. Тийм бахтар тэр сайхан амьдралын тэр сайхан уудам өгөөмөр тэр юуг нь амсахын тулд та нар өнөөдөр бие сэтгэлдээ бас жоохон бэлтцтэй байж бие сэтгэлдээ чангалж хөлөө чанга гიშгэж явах хэрэгтэй. Хамгийн гол нь бие биендээ бас нөхөр байх хэрэгтэй. Бусдад яаж хандж ийн гэдгээр чинь чамааг илэрхийлдэг тийм үе ирсэн байгаа гэдэг анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Ингээ сайн сайхан хэсэг явж байна. За баярлалаа. Үзэгчдээ 17-наас ток шоу нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Та бүхэн үчиг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа үзэгчдээ. За баярлалаа. Ечаваса алгуурхан хондоо гитар дэвэрсэн насаби гиген хивэрэн хадгасан аргандолоо нас мэ ахяа дирэхгүй цаг хугацаа зургийн цомогт минь инээс гисэн зүрхний хайртай уймэ аргандолоо нас мэ Боловсрол сувг телевизэд бүтээв 2013 он